За миний нэр бол Бонхой юу гэдэг. Энэ жил одоо 72 настай. Мал ата хуйган эрхэлж ингэж одоо амьдралынхаа нэрэлт болгож явж байна. Энэ мори гэдэг амьт бол одоо бусад амьтнаас чинь хол ил гатай нэ. Ерөнхийдөө мори гэдэг амьт бол бусад тарихын бол сэрэг ийм юм. Иймээс нэр мори болвол хүнтэй ха зарим мори ололч наа нэ. Ямар нэг үйл хэрэгээ хийгээд бол чи тэр санаа яваа. Иймээс мори бусад амьтнаас ондоо ил гатай. Би ч нэг насандаа одоо ингэж тооцсон мөө дөрөө гэж уусан бол яая олон ултрын 30 гэд болсон байл. Энэ энэ дотроос минь онцгой юм уу нэг л юм бол. Нэг нь хоёр л усаа гаах байш. Ийм юм байл. Тэр морь гэлээ одоо тухам хүний санааг юм бидэрэй. Чи морь болуулаа хүнтэй авалт ялгаа. Би тэр морь гуйсан дараа бол яг миний нэг гэрийн хүн хүсэл шиг. Ийм нэг хутаг юм хэрэгээс. Хаяа тэр морин дээр үтсэн. Тэгээ ин гисэн одоо би чи юм юу яах гэж нэг гэдэг юм мологцсон юм. Ямар юм чи мор аруу гэдэг нэг. Гэмбэн юм болохоор юм бодо байхгүй. Мори их байгаад хоёр улаа салахгүй юм байна. Их байгаад ид шижи амьдрал заадаг учраас энэ үнийг бол эрхэм шиг салгаад идэж болох юм биш ээ. Ийм байсан ч дроморны үүсэн дроморны энэ хурдч суллаад ирдэг нь бол миний үд хэр бол энэ байгаал энэ юу дийхгүй. Энэ мори гэдэг амьт бол манай Монголд бол яг хэмжээний шүхий говьятай ийм амьт. Иймээс нь үүний өрөөнд би бас доошоноо нэлээ хөвгдөөтэй. Энэ үүний уламжилж яаж алдталдаг сэнийн тэнхэтийн хатаар энэ жаа хөвгдөөтэй хэлж байгаад энэ үүндөөс үүний таригд бол мори эрхэм нөлөөлөх ийм санаатайгаар ингэж явж та. Энэ үүний усад хөвгөөр чирэм хатна. Шиг талаа гэдэг энэ жил 73 настай морны энэ элелийн урлаг хийдэг. Энэ ажлыг бол 18 насноос эхэлж өвгөөс талгам хийж сурч авсан. Монгол хүнд морь бол хамгийн чухал мэт. Энийг бол хий морь гэдэг. Энэ л тийм хий морь бол
Монгол хүн дүн морь. Миний нэг хийж явах бол Монгол үндэснээ малжах соёлын дотор морин соёл бол хамгийн эрхэм чухал соёл. Одоо нийгэм хөгжөгдөж байгаадаа бол машин цэлснээс морины хөдөлгөөн энэ ажилын хийдэг хүн бол улам олон өчөрд. Тэгвэл чи би бол энэ үний дуртай хийдэг учраас бол яг юм. Илүү хийгээд хожимын хүүхдтэй бол нэг дурсахал болгоё гэж ингэж боддог. Энэ жил 49 настай нэг малчин хүн байна. Заахан хүүхэд байх юм ээ. Манай энэ гэрийн гадаа морь ирсээр юм ээ. Өдөртэй мөтен өдрөө морьд байгаа юм хэ явж ирсэн. Чи улам их болоод харахаар энэ хань улам морьд хайр тавилаад. Энэх миний энэ хүнээ энэ зэтгэж юм уу? Энэ аливаагийн бодлох хэрэг маань морь тавиул морь тагаа нүдэр тань хамт байвал би бас юу ч бодохгүй. Энэ байтал оршижээ. Одоо хийгээд бол 6 жил болж байна. Хангалж энэ морин соёлыг хийж морийг хариутгаж эхэлгээд гэсэн манай нэлээд морь өчн шиг байсан. Энэ хөдөн жилийн дагуу бас бодтой байдлын үндэс төжиглээс манай энэх байдал дор би улам мэний морийг болоо хамгаалж үржүүлж морин соёлыг өргөтгөж архивш өргөтгөж хөвтэйж ингэж бодоод энэ морин соёлыг ингэж хүч орж хийсэн юм аа. Энэ миний тариалтар үзвэл энэ 3 жилийн тохиолдлыг бол одоо яг ухуулж тохиолдуулсан манай энэ орчин нөх хөдөлгөөний юм бүгд одоо тогтоох ийм юу бай гэж би өнөө хараа яг ингэж болоод. Хэрэв энэ 3 тохиолдлыг дийлхүү дээр тулуулаа. Одоо дэлгэмэн бүтэх сэр хайр уу хайрхан байх мөгөөд би гайхаж үзэж байна.